За 65 суудалтай Монгол Ардын нам эрх орогч нам засгийн газартаа хариуцлага тооцох асуудлыг хөндөж оруулж ирсэн. Огцруулах хэсэг нь 65 суудалтай эрх орогч намын асуудал байгаа. Энэ засгийн газрыг байгуулагдчихад би ерөнхий сайдад нэг зүйлийг маш тодорхой хэлж ирсэн. Хамгийн түрүүнд тагнуулын дарга солиорой. Цагдаагийн дарга солиорой. Улсын хурлын гишүүдийг өдөр шөнөгүй чагндаг тагндаг боллоо. Гүйцэтгэх ажил чинь хяналтаас гарлаа. Тагнуултай улс төр сайн улс төр гэж ярьдаг хүмүүс оршорлоо. Энийг л би ерөнхий сайд хэлсэндээ. Бүтэн жил гүйцэтгэх ажил хийдэг байгууллагынхаа дарга нарыг сольж чадахгүй байжгаад эцэст нь засгийн газраас чинь задрал руу явсаа. Монголын улс төрчдийг улс төрийн намын удирдлагуудын хооронд нь муудалцуулдаг, талцуулдаг, сөргөлдүүлдэг ажлыг тэр гүйцэтгэх ажиллагаа явуулдаг газрууд чи хийдэг болсон юм а. Сүүлийн 5 жил миний мэдхээр элбэг дөржийн үед эхэлсэн. Элбэг дөржийн найзууд хөгжүүлсэн. Дараад нь та нар бүтэн жигл энэ асуудлыг зэгцэлж чадахгүй байжгаад өөрсдөө хавханд нь ороод өнөөдөр унах гэж байна. Энийг би жилийн өмнө өөрт чинь маш тодорхой хэлсэн. Жилийн өмнө амлсан амлалтуудаа биелүүлээрэ гэж би захиж ирсэн. Өр нэмэхгүй гэж энэ засгийн газар байгуулагдсан. Эсэргээр өр нэмсэн. Концесс өгөхгүй, концесс бэхжээлийг дасан зогсооно гэж амлалт өгч энэ засгийн газар байгуулагдсан. Харин бүр засгийн газрынхаа сайд нарт концесс бичээд өгсөн. Датвар нэмэхгүй гэж гарч ирсэн энэ засгийн газар. Эсэргээр нь 7 төрлийн датврыг нэмсэн. Дэтгүрийн насыг нэмэхгүй гэж бахирчсэн сайд нь гарч ирээд дэтгүрийн насыг нэмнэ гэж ороод ирсэн. Хүүхдийн мөнгийг хасахгүй гэсэн. Хасдаг болсон гэдэг. Олон асуудал байгаа. Тэгэхээр засгийн газарт хариуцлага тооцох асуудал бол яригддаг асуудал. Уг нь хариуцлагатай засгийн газар бол жил болгон өөртөө ихтгэл үзүүлэх асуудлыг бариад их хурл руу орж ирдэг. Манай засгийн газар тэгхгүй байгаа маа. Хариуцлага ярихаар зүгтаад байгаа. Эргэж хургасан олон шийдвэр гаргасан. Энийг гишүүд ярьж байгаа. Тагнах чагнах асуудал. Энэ бол ноцтой асуудал шүү дээ. Одоо шадар сайдыгаа тагнасан чагнасан болоод өнөөдөр ерөнхий сайд нь тагнаагүй чагнаагүй гэдэг шийдвэрийг гаргаулах гээд дэд хорог шахаа сууж байгаа. Дэд хорон дор яригдсан имийг нууцын зэрэгэлтэй учраас би бүгдийг ярихгүй. Гэхдээ шүүхээр шийдэгдээгүй асуудлыг шүүхийн шийдвэр гараагүй байхад хэнийгнийг буруутгах юм зөв биш ээ. Шүүхийн 3 шатны шийдвэр гарч ирж гин буруутан тогтоогдно. Хөрсөх нь өөрийгөө чагнасан байна уу? Ерөнхий сайд нь чагнуулаагүй байна уу? Чагнасан байна уу гэдэг өнөөдөр тогтоогдог байгаа асуудал. Тийм учраас та бүхэн бие инээ битгий буруутгаач гэж би та бүхнээс хүсмээр байна. Шүүхийн шийдвэр гарсны дараа энийгээ яриач гэж би хүсмээр байна. Эрдэнтийн 49%-ийг нэг шийдэж өгөөч гэж энэ засгийн газраас мөн ч их би хүсэж байгаа. Улсын хурлын шийдвэр гарчихсан. Гэсэн хэдий ч нөгөө сахал Эрдэнэбэлэг нөгөө орхон хоёр нь Эрдэнтийн 49%-ийг ард түмэнд өгөлгүйгээр Эрдэнтийн тууст очиж суучихсан. Энийг бид өнөөдөр шийдэж чадахгүй байна. Дубайн гэрээг засаж залруулна гэж амлалт өгөөд орсон. Дубайн гэрээ тэр гар хуруугаа ерөөсөө хөдлөхгүй байна. Ажил хийхгүй байна. Таван толгой асуудал. Таван толгой дээр асуудал байна. Таван толгойн гэрээтэй холбоотой боом маргаан байгаа. Засгийн газрын гишүүн нь ороод ховдоо мөнгө төгрөг завсан тухай асуудал гомдлууд бид нар дээр ирж байгаа. Авилахтай, хулгайтай, луувртай энэ засгийн газар зоримог тэмцэл хийж чадсангүй гэж би харж байгаа. Одоо миний өмнө засгийн газрын өгсөн концессууд байж байна. Ерөнхий сайд маань хэлэхдээ ихэнхийнх нь алтан хуйг болон сайхан бэлгийн засгийн газрын үе шийдсэн гэж яриад байгаа. Гэтэл одоо энд тайлбар дээр нь байж байна. Энэ 8 концессийн нэгээс бусдыг Эрдэнэбатан засгийн газар шийдсэн байна. Бям зохтын компанид өгсөн байна. Мөнх Батын өмнөх эхнэрийнх нь ахын компанид өгсөн байна. Номтой хоёрын компанид өгсөн байна. Ингээд л явж гин да. Энэ 805 тэрбумаар 1000 цэцэрлэг 1000 сургууль барьж болох мөнгө шүү дээ. Хүүхдүүд сургуульгүй. Хүүхдүүд цэцэрлэггүй баг. Гэтэл 805 тэрбумаар өөрсдийнхөө хувийн компани руу концессор зам тавиад гэрлийн шугам татаа сууж байгаа. Энэ бол уваагүй үйлдэл юм аа. Энэ бол ёс зүйн үйлдэл юм. Эрх баригчдам хариуцлага асуудлыг ярьж байгааг би дэмжиж байгаа.